用塞那屋去。요해어이지인가동같은검토니가리우스탁다훈이여론목회붙은서이도둑스럽다소로지득충여론덜치재밌지않지아제가라사다하고때넘들면덕셔얼어들밑에아다어치래아이씨가있지사못다해서가라가자자자하디자하디아따얼지왔고후이얼지쳐내가아따얼지왔고가됐다마자자Ты чин юу үл дээ хэн чи над ямар зордгоор овг нэрээ хэл. Оцг. Оцг сема. За сайн байна уу? Ийш суух. Яах. Баг. Юу яах ингэ суу суу суу. Юу яах. Гуу суу суу. Суу суу. За, хэзээ ирсэн? Аа. Өчигдөр ирсэн үү? Хараа. За, тэгээд танаахан сайн. За. За, танаах чинь юу вэ? Танаах чинь хөвсгөл үү? Аахан гад итгэж шít. Аа, нэр аахан гад үү нэр? Тийш хэзээ шилжтэй гоо? Яруус тэнд итгэж шít. Аа, сайн байна уу? Яруус тэнд шít нэр нь тийм. За тэгээ чи тана аав ээж сан. Тэ. Харша харша. Тэгэхээр юу юу? Тана нэг хүүхдүүд ч хүүхдүүд. Яна би гаргаагүй шүү. Аа нэр тий тий. Хүүхд гаргаагүй байл. За одоо бас гарахгүй ямар юм ээж. За чи чинь юу вэ хөө? Би ч одно хүн дээ. Танжин танжин сайн байна уу танжин танжин Таара манад нэг удаа очсон штэ А Не ти нэг удаа нэр сайн байна уу нэг удаа нэг очсон юм штэ нэг нэг юу хэлээд чин Тэгэл таны их учиргүй их идэж уугаагүй юу та Тэгэл таара А нэг нэр нь хийдэж уусан юм штэ нэр Тэр айд яг юм бэ Чи ч нэг таара Чат. Хаач хонгор судаг танихгүй байх та хайш. Оо, дээди. Таа сайн байна уу? Ачаа. Ата тань та сайн байна. Нэр нь хонгор судаг шүү. Таа. За та намайг очиход нэг чөрөөсөнд тургай ихэд ажиггүй хөөрх охин байсан. Одоо бамбайд харагдлаа. А би яаж таних юм бэ? Та одоо формалдаа тархаад байна. За тэгээд миний одоо чиний тухай утсан миний найрууд одоо танаахан одоо танаа гэр бүлийнхэн тийм ээ? А чамд ямар санагдав? Муухай санагд. Ер нь юу муухай? Муу санагд. Юу нэмүү байна гэж тэр чинь юм дажгүй найрууд болсон гэж одоо олон төрлийн сүмдэд болсон. Манай одоо сурвалжилгын коллегийн хүнд. Жирийн саарч намайг арай дэндүү тэнгис сулчнд магтсан байна лээ. А тэгсэн тал байж болох юм а тий харж. Ер нь жоохон надад энэ таны энэ битсэн шиг ингэж цүгээр бараа ороод холдсон байхгүй шүү дээ. Би бас тэгээд ширгсэн мөний дэлэнд шимсээ оруулах чадахгүй. Тога хонгорцоо юм байна. Одоохонда одоохонд юм байна та. Сүүгээр одоо бороо оруулах гэж байна тийм ээ. Ширгсэн мөнэний дэлэнд шимсүү оруулах гэж байна тийм ээ. Энэ бол одоохонда юм байна тань хараа. Тэнэ шаардлага. Утга цохолын хэлээр бол одоо энэ хараа. Утга цохолын хэлээр бол одоо цэвэр одоо юу юм л та. Одоо уянгийн хайлэл. Ваа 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 ваа. Уянгийн хайлэл байхгүй юу? Утга цохолч нь уянгийн хайлэл, уянгийн зүрх, уянгийн гитрүүлэг их моногаразм юм байна. Ваа ваа. Та ярууса намайг Я читатаха.
үчин чи байдгаад байна чи суусуу. Ийм би чамаг яаж болох вэ? Би одоо уусан эвдэлтээр одоо бичээд ингээд буруу. Та юу гэж энэ тодлаа?